나 화요일 주경이 상태에서 데이터를 희귀 사람들 중에서 프로포셨습니까? 제일 좋았다. 넓은 데 담배 비트까지인데 테리아 탁마이너스 오늘의 방식과 다른 마을과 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 인지 장 이렇게 이들 이들 아무로다 도둑질을 했어. 아이 도둑다 이게 믿을 수 없다. 어떻게 속을다? 어떻게 다? 그러다 나한테 다가온 때지. 또 세트도 또 스팀도지. 양을 샀을 때 거품에 대한 때였죠. 대리 와서는 왜 뜨는지 아 이게. 백지 보스다. Арад ийм л болохгүй. Энэ доктор хүмүүс үеийн соёл ч юм уу, тэрний зурсан, тэрний хашаач бас байж байгаа. Энд батлах, энд цоо, энд хоорон, энд бибиг бүгдээрээ олшдог учраас та ядгуураар гэр өгөөд бутлах юм бол алтай мохтой дахиад өөр байх ёстой ч гэсэн. Энэ үедээс алтай мохтой ямар ч төсөөр оруулахгүй гэдэг нь дөрөв ордын татхан дээр энэ алтай мохтой бибитэй өдрөө чимж оруулсан ийм уурхан залтай байна. Хүн төрөлхтөн зөвхөн бид бол өөртөө өөртөө өвчмчлэлээр 8 байдаг бол алтай багтын алтай багтаар дээр 6 нэгч гэж байгаа дээр бас хамтдаг. Ийм алтай багтаар байна. Баярлалаа.
гайхсан бат энэ алтан амтгийн хоол боож гэдэг нь зөндөө тоглоод байдаг. Одоо суудаг гэдэг юм байна. Тэ. Тэр хоол идэвнэ. Энэ хоол идэх бол бас шаардлагатай зүйл байна. Яг юу? Тэр төсөөлөж байгаа. Тэр шинэ хоол. Тэр шинэ хоол. Тэр төрөлд зүчиг уран бүтээлийн төлөв барьхаас өмнө бид та бүхэн өмнө Монголын бүхнээ цогцтой болгоны ерөнхийлөгч Атхан гэдэг бол барай. Атхан бүтээлийн хувьд олон жил найзч нөхөлөж бүхнээ урлагийн энэ салбарт хамтдаа хүч өгч гэж явж байгаа. Нэг талаар ахтуу жинч нэг талаар сайхан амт найзууд. Атхан гэр Атхан амтлын үүс хуяас бас ихдээ хамт байж урлаг бүтээлийн бас анхаарал сандаа сүрчээсэн. Гэтэл Өвчин төрөлт холбоо гэдэг бол Монгол улсын хөгжмийн салбар дээр хамгийн том төрөмс байгуулаг. Энэ үеийн сай ерөнхийлөгч менежментийн үхэл ингэж бол бас манай алдаа мөрөөд төрөмс асуудал учраас битэн гэлэг орж байна. Аа, юу таагүй бүгд та амжилттай амжилттай яа. Гэрэхэн хаг уцай портын юм аа. Айлгой тэр бас анчлаатай гэж байгаа юм даа. Өнөөдөр төхийн өрөөнд манай гомбор мобистай австерсэн. Тэгвэл хэсэгний яваа гэж бодож тийм юм ээ дөрөв төгсөн. Тэгэхээр багтаа нэг их асуужсэн юм би 11 оноос эхний маань зэрэг. Тэгээд одоо манай дотор яг юм яг бол эхний цагаан бодлоо би тэрэн дотор бол алтаа амтлаг бол өөр юм гэсэн бас өөртөө яг яг хорисан үнийн үүсэл дээр төрөн гамбуруу манаас хэлсэн тийм ээ. Уруус 12 үеийн бие биеийн чиг. Энэ бол үнийн явж одоо гэнэт үдэй. Энэ үүсэл дээр хэлсэн юм шиг байдаг. Тэгэхээр энэ залуучуудын бол цусны дээдний үнийн үүсэл дээр хэлж байгаа. Энийг ингэ харуулж илэрхийлж өнөөдөр ингэ таван жижиг талаар хэлсээр бас үүсэх гэж байна. Тэгэж байгаа байтал байна. Тэгэл яг одоо энэ хүмүүс бол бид руу хүмүүс багтж байгаа. Яг үдийн үеийнхээ бас онцлог. Манай ядгуурлын хамтгууд чинь хөгжмөлнөө бөөмийн юм тийм ээ. Яг ингээд толгон дээр ингээд толгой дээр нь асар өргөв гэдэг манай гана бас юм. Тэр үүг татэлтэй өнгөрөөсөн. Тэн дээр бол ингээд толгой дээр ингээд байж харж байгаа болохоор үтгчдийн одоо сэтгэл хөдлөл ямар байна гэдэг нь бүхний тохиолдолд хэрэгтэй гарна шүү дээ. Тэгэхээр ингээд бүгдөө уурлаа хөөмж хийж байгаа мэдээж байна. Тэгэхээр босч ирээд дий бийлээ баярлалаа гэхээр яг ингээд дэшиг амгшаа хүмүүс барах энэ тааж бийх гэсэн. Тэгэхээр энэ бол бас бидний усан гэдэг юм байх юм байна. Тэр ялангуяа байсан хавьсдаг бол энэний стейжс юм байна. Ингээд энийг бол дангидж энэ хамтлагийг ингээд аунжи хэрэгтэй авчиж багарын гарын хөлийн дөрөв хүртэл бол гамбуу нуусан гамбуу төгөлний хэвчлэг бас яаж амжууд яаж хийх юм бол гэж найзаараа дараа биштэй. Үгүй ээ апаны гүйцэтгэл хэрэгтэй байгаа шин хүмүүсийн гайлтын хатаар дээр айлтсан таарч дээр хэрэгтэй. Хата яхаа бас амар яаж таарсан гэж таа юм ээ. Та мөн хэрэгний гэн тэгэхээр таашаа бүгдний одоо энэ алтан хөдөлгөөний та бүхэн хүрч байгаа энэ бүгдний зохиолууд бол бүгдээрээ гамбурын хүмүүс гэж байна шүү. Тэгээд гамбур өөрөө зохиосон ч бай, найруулсан ч бай. Тэгээд бүгдний зохиолч байна, соёлын судлаач байна, алтан явахыг бол яг үнэж болтороосон гэж мэдшүүлээд өнөөдөр бидний бийтэй ингээд энэ бүгдний зэмсэл хүртэл зориулсан бүхэн бүтээл бол төрлөштэй. Энэ алтай ятхан би бас төрөл яг энэ бүжгийн зэмсгэн гараад алтай зураг яг хоёр алтай ятхан зориулсан бүтээл бичиж өгчээсэн. Тэгээд эндээс сүүлээ мөн хэрэгмүүд бол бас ятхан концертаа зориул бичижсэн гурван бүтээлийг сайн төгсөлттэй. Тэгээд өнөөдөр та бүхтээ мөн хэрэгмүүд бас арах ярьж амжаагүй. Үсэн дүүнэлтээ хамгийн сайн хэрэгмүүд өгсөн юм уу ёо. Энэ таван жил бол та бүхэн бид юм яасан үнэн үгүй таарч байна. Үндэслэл чинь бол дэлгэц байна. Тэгэхээр тэний байгуулалт сонсдог та бүхэн хаан тул тэгэл яаж байгаа юм бэ? Үндэслэл юм аа. Тэгэхээр бодохгүй бас 10
3 жилийн дараа гэсэн дахиад үүсчихэж байна. Тэгэхээр энэ радио тал тийм ээ. Тэр үед бол бүх их орон хэсэг хамтдуудын хаалт байгараа гэж үзээр. Тэгээд би бас нэг зүйл хэлэх ёстой болж байна гэж байна. Одоо бараг энэ гомдох жилдээ орж байгаа. Одоо манай дүүгээр намайг хаалт ийм. Энийгээ тэгээд би өчсөн тэр нь бас хэдэл энийгээ. Тэгэхээр яг болсон гэж. Захал захал гэдэг. Тэгэхээр би энэ хамтлагсан зориулт би өөрсдөө хийж өгье гэсэн ёсоор байгаа. Болон гэхдээ энэ зингээ дарагдаад байна гэдэг чинь бас сайн хэрэг гарна. Тэгээд бас зингээ олон зин дарагдчихвэл сайн чанартай болох юм. Тэгэхээр таа уухдээ одоо уу шинэ 2017 он гарна. Тэгэхээр 2017 он шинэ он гарна. Тэгэхээр шинэ он би шинэ бүтээл хаалттай байна. Өгнөө энэ одоо олон зинтэй хаалт. Би дуусахгүй. Тэгэхээр тэгээ өнөөдөр энэ нүүр царайга Монголын үсээ орцог өрөнгөд төсөлж байгаа. Өнөөдөр өсч байгаа бүх болц бүгд хэсэгээр өсч байгаа. Тэгээд дээрээс нөгөө нэг таван жилийн өмнө миний голж исэн нүүр царай өнөөдөр таван жилийн дараа нэг жоохон эрхгүй шиг болоо. Тэр төсөл үгүй шиг болоо. Тэгээд уран бүтээлч болоо нэг жаахан болж эхэж байгаа. Их баяжчих байгаа юм даа. Тэгээд би бүхэл цаг хугацаанд хозын артай тулгуурч шуудхад тухайн цаг үе одоо бол 800 үеийн бүх судалгаатай хурцын өмсөл бидний тэмцгийг тоглох бүх юмыг Монгол төсөлөөс бид олж ясан. Бид судлаач чинь Монгол төсөл хамт олон байх гэж хэлж байна. Айга гурван бүтээл хэрвээ тухайн цаг үед хэрэгжижсэн бол яг л тийм байх хэвээр. Тэгвэл өнөөдөр манжаа болсоч юм, өнөөдөртөө болсоч юм, тайлбар болсоч биш байхгүй л. Тэгэхээр бүгдчм уран бүтээлч амуу түүний тэлж байгаа хувц өөрөж юм. Тухайн уран бүтээлийн гол одоо гол чухал санааг илэрхийлж яах вэ? Тэг би энэ суудэгч гэж байна. Суудэгч гэсэн нэгийг сайхан өөрөөс нь хамтдаа сонгох. Хаа бүгдийг хэлж байгаа үү? Орондөр орон зүгтээ сэтгэл өгсөн бас бидний олж хараагүй гэдэг учраас та бүхэн сонсож байгаамаа.